Хөөе. Охидууд та өнөөдөр тараа юу хийв? <gasps> Би бүр яг энэ асуултыг хэн нэг нь асуугаасай гэж бодоод байж байлаа. Өнөөдөр та бүхэн хэдүүлээ гоё нэг газар сууя л даа. Тийм яа л та. Ойр гараагүй шүү дээ. Харин тийм. Юу яа? Бүгдээрээ караоке оръё. Тэхүү. Үгүй. Хэдүүлээ зүгээр нэг газар сууж байгаа клуб орж бүжиглэе л дээ ойр. Манайхан л очил доо. Манайд гоё сууя. За юу яриад байгаа юм бэ? Гоё бүжиглээ охидуудаа ойр бүжиглээ шүү дээ. Тийм үстэй. Чиний санааг дэмжиж байна. За яасан чи яах вэ? Зад гаръя. За чавууд. Хөөе, гялс юмнуудаа тусчих. За. Хөөе чи чи чи. Ийч. Байна уу? Оо байна. За би нэг яаж тараа юу? Өө тараагүй л сууж ийн ажиллаа гээл. Миний орой нэгээс хэлсэн. Өө ээж би өнөө орой очиж амжихгүй нэ. Ажил ёстой өстэй толгойноос их өнөө шөнө сууж барж дийлэх нүү. Ээж нь уг нь охиныгоо түлээгээд хойшоо. Тийм үү. Ямар гоё юм. Ээж тэгээд өнөөдөр очиж чадахгүй юм чинь дараа 7 хоногт очт юм охин. За за. Тэгээд ээж нь дараа 7 хоногт тэгсэн ахиад хийж өгөө. Тэгээрэй ээж. Миний ээж сайхан өөрөө сайхан хуушурнаасаа идээд. Тэгээ охин дараа 7 хоногт яваад очъё за. За миний охин ажиллаа ядарваа миний охин. За юу. За. За. За ээж баяртай. За за миний охин. За. Өө. Охиныгоо ажилд байхад нь дэмий байн байн залгаа хоёрдуулаад хаячихав. Үгүй одоо энэ төмпөн уушуур чи одоо яана? Ой манайхан битгий ингээ хоёр хоёроо юм яриад л та гоё бүжиглээ. Байж бид нар караоке хийж байна. Аа за бидний үүрэг асууч. За би гараа хар. За тэгвэл. Яасан зүгээр үү? Зүгээр. Царай чи сонирмолчих юм. Зүгээр зүгээр. Үгүй зүгээр нэг газар сууж алгаа клуб оруулгаа бүжиглэе л дээ. Бүгдээр манайх руу явчих л даа. Манайд очил хоол идчихэл. Үгүй ээ, бүр тэгэхгүй. Энэчка чи ямар юм? Найз нь харин энэ удаа худлаа. Та хэд наадгүйгээр гарчих. Ээж дээр очино гэж хэлсэн юм аа хөөрхий. Одоо намайг хүлээгээл сууж байгаа. Өө. Охиныгоо ажилд байхад нь дэмий байн байн залгаа хоёрдуулаад хаячихав.